одоо 1-р Тимот. Тимотийн 4-р бүлгийн 1-с 5-ыг уншъя. Харин хожимын цагт итгэлээ орхин мэхлэгч сүнсүүд болон чөтгөрүүдийн сургаалд анхаарлаа хандуулнаа гэж ариун сүнс тодорхой хэлдгээ гэж энд. Бүр сайн. Тэдгэрийг талархлаагаар хүлэн авсан бол голөгдөх зүйл үгүй. Учир нь энэ нь Бурхны үгээр ба залбирлаар ариусгагддаг юм аа гэж хэлсэн байна. Харин хожимын цагт итгэлээ орхин мэхлэгч сүнсүүд болон чөтгөрүүдийн сургаалд анхаарлаа хандуулнаа гэж ариун сүнс тодорхой хэлдгээ гэж энд хэлсэн байна тий. Тэгэхээр хувь хүний итгэлээс салах гэдэг энэ үг нь грекээр апхистеми буюу орчуулбал эргэх, унах, тэрслэх, ухрах гэсэн утгатай байна. Эсвэл чиглэж байсан зүг чигээсээ эргэх гэсэн утгыг илэрхийлдэг байна. Энд дурдгдсан хожимын цагт гэдэг нь Паулын үеэс хойших, Тимотийн үеэс өнөөг хүртэл тэгээ хурамч багш нар гарч ирэх болно. Хурамч хиш үзүүлэгч нар тэгээ олноор гарч ирж төрөлд олныг төрөлдүүлэх болно. Тэм учраас анхаараарай гэж бид нэр сануулж хэлж байна. Нэгдүгээр эшлэлээр хожимын цагт зарим нэтгэлийн орхим мэхлэгч сүнснүүдэд болон чөтгөрүүдийн сургаалд анхаарал хадуулна гэж хэлсэн байна. Хэн хэлсэн бэлээ? Ариун сүнс бидэнд хэлдэг. Ариун сүнс бидэнд үргэлж сануулж байдаг. Урд нь итгэж байсан хүн Христийн дотор байха болж дахин нүгэл бай ёс суртангүй явдлын боол балагдлаар сануулах өгч байгаа. Бүгдэр хамтаа 1-р Тимот 1-р бүлгийн 6-г харъя. Зарим нь эдгэрээс нэцэж димиж жалчаанд хэлбижээ тэд хуулийн багш байхыг хүсдэг ч юу ч хэлж юу ч батлаж байгаагүй ич ойлгодгүй ажээ гэсэн байна. 1-р Тимот 6-гийн 20-21-ыг харъя. Тимото чамд хариуцуулсныг хамгаал алгүй хоосон ярианаас хийгээд хурамчаар мэдлэг гэгдчдийг зөрчилдөөнөөс зайлсхийн зарим нь үнийг зөвчөөрснөөс итгэлээсээ төрөлцөө нэгүсэл та нар байх болтугай гэсэн байна. Паул ийм багш нарыг хоёр нүрэг гарах гам худал яригчд гэж хэлсэн байна. Йохан 8:44-дэр тэр худалч бөгөөд хул хоромгийн эцэг учир худал хэлэхдээ чухам өөртөө өөрөөсөө хилдэгэ гэж хэлсэн байна. Ийм хүмүүст мөс чанар байхгүй. Тэд өөрсдөө мөс чанараа халуун төмрөөр хуухлуулсан байдаг гэж. Халуун төмрөөр хуухлуулах гэдэг үг та түлэгдэж үзсэн үү? Ямар нэгэн байдлаар халуун төмөрт хурж үзсэн үү? Яадаг вэ? Цэврүүтдэг тий? Цэрүүтдэг, өвддөг. Харин хайрлт өвчин мэдрэх мэдрэлийн сулсыг гэмтээс сэс болж хэсэг хугацаанд дараа өвдөлтөнд багасдаг гэв. Эцэст нь халуун төмөр огт өвдөхө болдог. Бидний мөс чанар нэг талаасаа биеийн арьстай адилхан. Эхэндээ бидний мөс чанар нүгэл бүрийг илрүүлж чаддаг байна. Гэвч ямар нэгэн нүгэл бидний дотор хэсэг хугацааны турш байсаар байхаас мөс чанар маань айчмаар тэр нүглийг мэдрэхэ болдог байна. Эцсийн дүнд бидний мөс чанар юу ч мэдхэ болж гэмтсэн буюу хугалтсан болдог. Ийм нөхцөлд хүрсэн үед хүн буруу зүвийг алхаа болж энэ талаар санаа тавьхач болдог. Тэгэд нүгэл рүү улам гүн ордог байна. Тэгэхээр хувь хүн итгэлийн орхих явдал нь аль хэдийн авралыг хүртээд ариун сүнсний мэдэрсэн ариун сүнсний шинжлэх ухааныг хүлээн авсан хүмүүсийн тухай тохиолдох магадлалтайг харж байна. Иврэд 6-гийн 4-с 5 дугаар эшлэл дээр учир нь нэгэнтэй гэгэрүүлэгдсэн бөгөөд Тэнгэрлэг бэлгийг амссан ариун сүнсний хуваалцагч болсон Бурхны ариун үгийг болон ирэх үеийн хүчийг амссан атлаа дараа нь завхарахсад дахин шинээр гэмших боломжгүй гэсэн байна. Энд маш тодорхой өгүүлсэн байгаа тийм. Итгэлээ орхих гэдэг нь аль хэдийн итгэх гэсэн хүн итгэлээ орхих тухай ярьж байгаа. Та нар аль хэдийн гэгэрсэн байсан. Тэд Тэнгэрлэг бэлгүүдийг амсаж үдсэн хүмүүс байсан. Ариун сүнсний тосолгоо, ариун сүнсний дүүргэлтийг амссан хүмүүс байсан. Авралын сайн мэдээг сонсоод хариу үйлдэл үзүүлсэн хүмүүс байна. Бурхны үгийг ойлгож ухаарсан, эрэх цагийн хүчийг чадлыг мэдэрсэн ийм хүмүүс байсан байна. Мөн Эфес 4:19-дэр тэд ухаанаа алдаж зүсэн бүрийн бузар булааг шунхаарна.
үлдэхин тулд тачаангүй байдалд өөрсдийгөө тушаачээ гэсэн байна. Матан 24:4-5 дээр хэн нэгэн та нарыг төрөлдүүлэхгүй болгоомжил. Учир нь олноороо Христ бол бие байгаа юм а хэмээн нэрээр минийч ирж олныг төрүүлнэ гэсэн байна. Шин гэрэн дээр маш олон ишлэл дээр биднэрт анхааруулах сэрэмжлүүлгийг өгч байгаа. Сэрэмжтэй байх хэвээр сануулах бүхий маш олон ишлүүд байдаг. Үйлс 11:21-23 дээр эзний мутар тэдэнтэй хамт байсан ба үе олон итгэж эзэн өөд эргэж байлаа. Тэдний тухай яриа Иерусалим дахь чуулганы сонорт хүрч тэд Барнаб, Антиох хүртэл явуулахар илгээв. Тэр хурч ирээд Бурхны нэгүслийг үзэж баярлан шид эмгээ зүрхээр эзэнт үнэнч байхайг тэдэнд ятгажээ гэсэн байна. Найдар сумийнхаа 1-р Тимот номонд маш олон удаа биднэрт хуурамч багш нар гарч ирэх болно гэж сануулдаг. Итгэлээ орхих үе та нар болгоомжлооч ээ гэж сануулдаг ба. Үгэлс нам дээр маш олон хүмүүс эзэнт итгэж эзэн рүү эргэж байсан. Найдар сүмд бас маш олон хүмүүс ирж байгаа, шинээр ирж байгаа. Маш олон айлтаа сургалтаар олон хүмүүс ирсэн. Эзэн рүү хүмүүс эргэж ийн, эзэн рүү хүмүүс ирж ийн. Найдар чуулганыхаа бүгдөө Бурхны нэгүсэлд үзэн баярлаж, ба шийдэмгийн зүрхээр эзэнт үнэнч байхаг дахин эзэн биднэрт ятгаж байна. Сэрэмжтэй байх ёстой сануулга бүхий ишлүүдээс бид олныг харж байна. Итгэлээ оргисон бодит жишээг хуучин гэрээний түүхээс бид бас харж байна. Итгэлээ оргисон түүхүүд олон түүхэд байдаг. Бүгдөө гитлэл буюу Египтээс гарсан намын 32 дугаар бүлгийг бас харж олно. Та бүхэн бас уншиж болно. Энд бид нэ маш сайн мэддэг түүх байгаа тийм. Египт нутгаас эзэн бурхан Израильчуудыг чөлөөсөн түүх байдаг. Египт газар Египтээс ав хүч чадал хүчрэх мутраараа гаргасан арт түмэн бурхны тушаасан замаас маш хурдан эргэж өөртөө цутмал тугал бүтээж түндэ мөргөж тахил өргөж түндэ баярлан цэнгэж байсан түүх гарч байгаа юм. Гэтэл 32 дугаар бүлгийг дүгнээд цүлд тэнүүлчилсэн Израильчуудын жишээг дахин тавтгуу байх анхааруулгыг Еврэ 3 дугаар бүлгийн 7-14 биднэрт сануулдаг. Тиймээс ариун сүнсийн хилсэнчлэн болжээ. Өнөөдөр та нар түүний дууг сонсвол цүлд өг сорилтын өдрийг тэрслэлдэх шиг та нар зүрхээ бүх хатуурвал үлсэг минь 40 жил харсан хэрнээ эцгүүд чинь намайг сорьсон. Тиймээс би тэр үеийнхнийг тэр үеийнхэнд уурлаж тэд зүрхэндээ үргэлж төрөлддөг тэд замуудыг минь мэдсэнгүй гэж хэлээд тиймээс би хилэн дотроо миний амралтанд тэд эс орно гэж андгайлав гэсэн байдаг. Ахтуунараа та нараас хин нэг нь ёрийн итгэлгүй зүрхтэй байж амьд бурхнаас салахыг хэмээн болгоомжлох тун харин өнөөдөр гэгдэл байгаа бол би бие өдөр бүр зоригжуулах тун эс бөөс танараас хин нэгэн чинь нүглийн мэхлэр хатуурх вэ? Учир нь бид итгэлийнхээ эхлэлийг эцэг хүртэл бат захиас Христийн хуваалцагчд болсон байна гэсэн байна. Амен. Маш тодорхой хэлжин те танар хуучин гэрэний итгэгч нар шиг израилчууд шиг зүрсэтгэлээ хатуурлах вэ? Итгэлээ орхих вэ? Хурамч сүнснүүдэд мэхлэгдэх вэ? Та нар болгоомжтой байгаараа гэж байна. Тэгвэл итгэлээ орхиход хүргдэг алхмууд юу байдаг вэ? Нэгдүгээрт Бурхны үгийг, Бурхны яталгыг, Бурхны амлалтыг, Бурхны сургаалыг, Бурхны сануултыг нухстаар хүлээн авч чадахгүй болдог байх нь. Мөн бид энэ дэлхийн бодит байдлаас Бурхны хаанчлал бодит байдлыг Бурхны хаанчлалаас илүү их бодитоор харах тусам итгэгчид Бурханд ойртод очих, ойртоо очих нь улам бүр багасдаг байна. Бурхны хаанчлалыг илүүд үзэхээсээ илүү энэ дэлхийн бодит байдлыг илүүд үзэх тусам Бурханд ойртод очих нь улам бүр багасдаг байна. Нүглийн мэхлээс болж тэд өөрсдийн амьдралтах
нүглийг улам бүр тоохгүй болно. Ой, тэ гимшичин, ингээ хийчээ. Ой, гим нүглээ хийчээд мацаг бариад залбирчээ. Бидний гим нүглээ улам бүр тоохгүй байх бол. Мон зүрх сэтгэл маань хатуурна, ариун сүнсээ дуу хоолой сануулга цэмлэг үйл ашиж эхэлдэг байна. Тэгэд ариун сүнс гашуудж бидний дотор байдаг сүнс мөхөж эцэстээ бид нэр итгэлийн аханд үлсэм чулуунаасаа холдоо явдаг байна. Библ сануулгыг ашиглан бидэнд сануулга болж байна. Болгоомжтой, сэрэмжтэй, эмээлттэй байж бид итгэлийн амьдралаа хамгаалж чаддаг. Итгэл дотроо алхдаг хүн урагшаа явдаг. Итгэлгүй хүмүүс хаашаа хурдаг байна. Амийг хадгалдаг итгэлтэй хүмүүс байхын төлөө хамтаа залбирцгаа, өөрийгөө хамгаалцгаа, итгэлийн амьдралаа бүгдөө эзэнт илүү өөрийнхөө амьдралыг Есүс дээр чиглүүлээ. Өөртөөхөө бодол санааг Есүс дээр чиглүүлээ. Өөртөө харааг Есүс дээр чиглүүлцгээе. Амен. Хөрөө бид нар өөрснийхөө анхаарал бодол амьдралыг Есүс дээр тавьж чадах юм бол бид нар эрүүл амьдарч чадна. Бид нар Бурхантай ойр байх тусам, бид нар Бурханаасаа зурх тусам, бид нар итгэлийн аханд үстэйгээ нөхөрлөх тусам бид нэр итгэлээ хамгаалж чадна. Бидний сүнс эрүүл байж чадна. Дураараа биш яан гэдэг байгаа үлээ. Дүрмээр яах юм? Хэрвээ жолоо барьж байхдаа хүн болгон дураараа яваад байвал яах вэ? Торгуулна тийм ээ. Бид нэр эрхээ асуулна, бид нэр их хэмжээний мөнгөнд торгуул тавина. Яг үнтэй адилхан бидний амьдрал дураараа амьдрах нь бидэнд юу тохиолдох вэ? Яг л хуучин гэрээний израилчууд тохиолдсон шиг л бидний амьдрал, бидний сүнсний амьдралд ороотон те бид нар гим нүгэлдэ унна. Бид нар бурханд итгэдэг бурхны хүмүүс учраас Бурхны хууль дурам биднэрт өгөгдсөн байдаг. Тэм учраас бид нар эзний өгсөн хууль дурмын дагуу амьдрах ёстой болдог. Хэрвээ бид дураараа амьдарч, дураараа гим нүгэл хийж итгэгч биш зан чанар, мөс чанар гаргах юм бол бидний амьдрал эмх замбраагүй байдалд сүнсийн дараатлалд бид орно. Эснээс бид холдон явх болно. Сүм чуулганаас холдон явх болно. Итгэлийн ах дүүсийн маань хилж байгаа сануулга, Бурхны хилж байгаа заавар зөвлөгөө тийм сонирн биш болно. Бидний зүрх сэтгэл хатурах болно. Бидний хинж Бурхны нэгүслийг алдахгүй байцгаа. Амен. Бидний хинж гашуун үнд сургуулахгүй байцгаа. Зүрхээ хатгуу болохгүй, хорсол тээхгүй байцгаа. Бидний хинж садар сумын ёсордгүй байдал гарахгүй байцгаа. Хамтдаа хичээцгээе. Биш 1-р Тимот 4-р бүлэгтэр маш тодорхой биднэрт сануулж байгаа тэ энд ерөөсөй ойлгомжгүй юм гэж ерөөсөй байхгүй. Хожимын цаг зарим нь итгэлээ орхин мэхлэгч сүнсүүд болон чөтгөрийн сургаалд анхаарал хандуулна гэж сүнс тонтрохоо хэлдгээ. Тэд мэс чанараа хугалуулад хоёр нүр гарган худал ярьж гэрлэгийг хоригддаг мөн итгэгчд болон үннийг мэдгэсэд талархалтайгаар хүртдэг хэмээн Бурхны бүтээсэн хоол хүнсийг цэрэлхийг алавддгаа гэж бидний гим нүгэл хийгээд буруу зуршилтаа автаад явах үед ариун сүнс үргэлж бидэнд сануулдаг байгаа. Хизээ хойно бид нар гим нүгэлдээ автаж унсны дараа нэр эзэн тэгээ сануулж ирсэн штэ гэж бид нар гимшин эзний өмнө ирдэг. Ариун сүнс үргэлж бид нар сануулдаг. Харин та ариун сүнсэнд хэр мэдрэмтгэ байж ариун сүнсний ятгалыг сонсон дуулгартаа даагдаг вэ? Паул Тимотед итгэлийн орхих талаар хатуу сануулга өгсөн нэг талаасаа Христтэй нэгдсэн
харилцаа тасаж болох хөхлийн аюул байгааг бидэнд сануулж байгаа. Израильчууд яалаа 32 дугаар бүлэг дээр Египтээс гарсан 32 дугаар бүлэг дээр маш амархан эзнес иргэсэн. Эзний агуу хүч чадал, эзний хайр халамж, эзний санаал тавилт тийг маш амархан тэднэр мартаж иргэсэн. Тэгээд Аронос Египт нутгаас гаргасан бурхан хаан вэ нэ? Бидэнд тэ итгэж мөргөх шүтэн хэрэгтэй байна. Гэхдээ Аарон яадаг вэ? Та нар тэгвэл бүх алтаа өгөө гэд бүх алтуудыг цуглуулад алтан тугал хийдэг байгаа. Өмнөх нь эзэн тэдгээр хүмүүст гайхамштай эрүүл нэгүсэл, хамгаалалт, хүч чадлаа харуулсан байдаг. Бидний амьдралд ч гэсэн эзэн үргэлж хайрлан халамжилж тэнхрүүлж бидний гэр бүлийг хамгаалдаг. Ирөөдөг, нэгүсдэг, бидний гэм нүглийг уушлаа өршөөдөг. Тэр болгонд бид нар Израильчууд шиг Бурхан та хаан байна гэж гонгнон гомдлдог байгаа. Найдар сумийнхаа өнөөдөр дахин бид нар сануулга болгон эзэн биднэрт хэлж байна. Итгэлээ орхих, зүр сэтгэлээ хатуурах аюул юунаас эхэлдэг вэ? Ямар нэгэн гэм нүгэл бидний дотор ороод тэр нь нутаглаж бид нар гэм нүглээсээ салж чадахгүй тэрэндээ удах хавас яах вэ? Библи юуг сануулж байна? Паул Тимотед юуг сануулж байна? Өнөөдөр найз сурч холн бидэнд бас юуг сануулж байна? Бид төрөлдөхгүй тулд бидний зүрх сэтгэл хатуу болохгүй тулд бид нар эзнээс холдохгүй тулд баян эзэнтэй хамт байх ёстой найдар сумийнхаа. Бидний амьдралын та одоо өөрийгөө бодоод дүгнэх юм бол та сүм чуулгандаа явхгүй утгаараа таны итгэлийн амьдрал яаж өөрчлөгддөг вэ? Итгэлийн анхан дүүстэйгээ нөхрөлдөхгүй болох үедээ та яадаг вэ? Явж явж сүмдээ ирэхээрээ та итгэлийн анх дүүсээгээ маш их сансан байдаг тийм. Эзний оршууг маш их сансан байдаг. Бидний итгэлийн хамгаалж үлдэх нэг алхам бол сүм чуулгандаа явах, итгэлийн анхан дүүстэйг нөхөрлөх, бурхантайгаа нөхөрлөх цаг байдаг. 7 өдрийн дундуур гим нүглээ хийж, худал ярьж, бүтэн сайнд очоод гимшчээ гэдэг бол энэ болохгүй найзуудаа. Бид нэр эзний үгэнд хойрог нухстай хандахгүй байгааг нэг илрэл болно. Аашмаар бид нар эзнээс холдох юм аюул байна. Энд хурамч багш нар хүн бурханд таалагдахын тулд гэрлэж болохгүй гэх юм уу? Эсвэл тодорхой төрлийн хоол хүнсийг гэдэж болохгүй гэдгийг хэлтгэе гэж байна те хурамч багш нар. Гэхдээ энэ нь ол худал сургаал байгаа. Юуны төрөнд бид зөвхөн Христ итгэх итгэлээр дамжуулан бурханд таалагддаг. Хоёрдугаар бурхан бидний төлөө хоол хүнс болон гэрэлтийг өгсөн. Тиймээс бидний хувьд эдгээр бэлгийг талархалтайгаар хүлээн авах ёстой. Амен. Еврей 13:4 дээр гэрэлтийг бүгд хүндлэх дүн гэсэн байна. Мэдээж зарим итгэгч нарт гэрэлэхгүй байх онцгой дуулахыг өгсөн. Гэхдээ энэ онцоо дуудлагын талаар энд хэлээг байгаа тийм. Хурамч багш нар юу хэлдэг вэ гэх юм бол гэрэлхийг хоригддаг. Зарим нэг хоол хүнсийг итгэхийг хоригддаг байна. Дөрөвдүгээр эшлэлдээ Бурхан бүх зүйлийг бүтээсэн гэдгийг санах, Бурхны бэлгийг талархалтаар хүртэх ёстой. Бурхны бүтээсэн бүх юм сайн. Амен. Эхлэл 1:29-дгээр хэлсэн байна тийм. Бурхан үзэгтэн газрын гадарга дээрх үрт өвс, ногоо бүрийг, үрээ гөвдөг, үрт чимс, мод бүрийг би танарт өгнө. Тэр бүхэн таны хоол хүнс болно гэсэн мэн. Роми 14:6 дээр өдрийг бодолцдог нь эзний төлөө үүнийг бодолцог, иддэг нь эзний төлөө идэг. Учир нь бурханд тэрээр талархал өргөдөг, иддэг нь эзний төлөө
идэдгүй тэр нь ч бурханд талархал өргөдгөө гэсэн байна. Бидний төлөө эзэн бүх хоол хүнсийг бүтээсэн байна. Энэ бол энийг тэг голох зүйлгүйгээр эзэн талархалтаар хүлээж авах нь чухал юм тийм ээ. Марк 7:18-19 дээр тэр тэдэнд та нар бас ойлгоагүй юу? Гаднаас хүний дотор орох альва зүйл хүнийг бузарлаж чадахгүйг та нар ойлгохгүй байна гэж учир нь тэр нь хүний зүрхэнд орохгүй харин гизэнд ороод жамаараа гадагш арилна гэв. Бүх хоол хүнс цэвэр гэдгийг тэр илэрхийлжээ гэсэн мэн. 5 дугаар эшлэл дээр учир нь энэ бурхны үгээр ба залбирлаар ариусгагддаг гэсэн мэн. Бурхны үгээр ба залбирлаар ариусгагддаг. Йохан 10:53 дээр миний хэлсэн үг та нарыг хэдийнэ цэвэр болгожээ гэсэн мэн. Еврей 4:12 дээр учир нь бурхны үг амьд бөгөөд идэвхтэй хоёр талдаа эртээ ямар ч хилднэс хурц бөгөөд сэтгэл хийгээс сүнсийг үй мүч хийгээд нуус чөмгийг салталд нэвтрэн ордог агаад зүрхний бодол хийгээд санаагч шүүх чадвартай юм а гэсэн байна. Бурхны үг ба залбирлаар бид ариусгагддаг байна. Тэгэхээр наадэр сумынхаа та бурхны үгийг хэр уншдаг вэ? Бурхны үгийг хэд сонсдог вэ? Бурхны үгийг уншаарай. Бурхны үгийг сонсцгаая. Бурхны үгэнд итгэцгээе. Бурхны үгэнд даагцгаая. Бурхны үгийн хуваалцагч бай амен. Та бурхны үгийг хэр уншиж байна вэ? Бурхны үгэнд хэр ойрхон байна? Та хизээ хамгийн сүлд Библийг уншсан бэ? Та өөр өөрийгөө мэдчихэгээ тий. Бурхны үг яадаг гэсэн мэн энд? Ариусгагддаг. Бурхны үг ба залбирлаар ариусгагддаг гэсэн. Өнөөдөр Тимот номонд маш энгийн бөгөөд маш сонор сэрэмжтэй байхыг бид нарт анхаарал болон сануулж байна тий.